Та бүхээр амланг айлтгая. Би сэтгүүлч бадарчин жаргалмаа. Өнөөдөр үдэш та бүхэндээ уулзаж студид ярилцахаар нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Эрдэнэ Матуулиг урьсан байгаа. Урилгыг хүлээж хүрцээсэн танд баярлалаа. Баярлалаа. Урьсан явдалд. Тэр яс Улаанбаатар хот маань бас найрсаг Улаанбаатар гэдэг хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Хөтөлбөр хэрэгжиж ирсэнээс хойш Улаанбаатарчууд маань ер нь хэр найрсаг болж ингэж тайлх уу? Юуны өмнө хөтөлбөрийнхаа тухай эхлээд ярих зүйтэй байх гэж бодож байна. Ер нь хөтөлбөр бол Улаанбаатар хотод ирэх аялагчид, жуулчдын тоог, зочдын тоог нэмэгдүүлэх. Өөрөөр хэлбэл бид өнгөрсөн 25 жилд бол аялал жуулчлалыг тэргүүлэх чиглэл гэж нэлээд лооцгонж ирсэн. Энэ явдлыг яг одоо хэмжигдэхүйц бодит ажил болгохоор ийм хөтөлбөр баталсан. Төрөн бийлээ одоо аялал жуулчлал бол тэргүүлэх чиглэл гэдэг яг юу гэсэн үг? Тэргүүлэх чиглэлийг яаж хэрэгжүүлэх гэдэг нь их тодорхойгүй явж ирсэн. Бид нар бол их тодорхой хэмжигдэхүйц ийм зорилтууд тавьсан. 2020 онд бол 2 сая аялагчид зочдтойг авъя, жуулчдтойг авъя. 2030 он гэхэд бол 5 сая аялагч жуулчин зочин авъя. Тэгээ би чамд энийг зүгээр сонирхолж хэлэхэд мөнгөн дүнгээр бас ярих хэрэгтэй. Манай аялал жуулчлалын газрын тооцоогоор бол хийсэн ер нь аялал жуулчлалын одоо байгууллагуудын хийсэн судалгаа тооцоогоор бол нэг жуулчин ирээд Улаанбаатарт нэг хоногт $198 зарцуулдаг. Өөрөөр хэлбэл зочдод авч яах вэ? Хоол авч яах вэ? Таксигаар үйлчлүүлж яах вэ? Юу л гэдэг юм тийм ээ. Бараа бүтээгдэхүүн авч гэх мэтчлэнгийн жишээгээр утгаа $198 нэг хоногт. 7 хоног гэж утгаар ч одоо юу гэдэг юм? Нэг 1,000 $ болж байна да, 1,200 $ болж байна шүү дээ. За тэгэхээр 2 сая жуулчин 7 онлоо гэд бодох юм бол энэ бол одоо 2 тэрбум гаруй долларын худалдаа авалт хийнэ гэсэн Улаанбаатар хотоос. Одоо нөгөө хоол унд, нөгөө махач нав, нөгөө сүүгийн чинь хэрэглэн, нөгөө хүнс ногоог чинь хэрэглэн, манай дэлгүүрүүдээр үйлчлэн, бар ресторануудаар үйлчлэн, таксигаар үйлчлүүлэн, айлын байшин түрээслэн зочдтууд л байна гэдээ ингээд 2 тэрбум 400 орчим долларын орлоготой болгоно шүү дээ, сая долларын. Хэрвээ 2030 он гэдэг одоо бидний төлөвлөж байгаа тэр зорилтод 2030 онд түрээ 5 сая жуулч авчна гэвэл бид нэг 7 тэрбум долларын орлого Зөвхөн аялал жуулчлалаас. Нэг өрхөд бол дундцаар одоо $20,000 ногдчих. Нэг өрхөд дундцаар $20,000 бизнес ногдчихна гэсэн үг. Одоо би ач холбогдлын л яриад л да олгох гэдэг. Одоо бид нар нөгөө маха экспортч гарья тэр гэж одоо яриад ах хэрэггүй. Одоо хэн нэгний царайчлаад ах хэрэггүй. Яг л 5 сая хүн ирээд мах хэрэглэх гэдэг шүү дээ. Тэгэх юм бол одоо манай хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний борлуулалт бол экспортлогдж байна гэсэн үг. Гэхдээ экспорт гэдэг чинь бол хил тавлахыг хэлээд байгаа юм биш. Өөр валютаар арилцахыг хэлээд байгаа байхгүй юу? Тэгэхээр эндээ авчирч байгаа л экспортлж байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл маха зөөж гаргаж байхаар таамар ирээд эндээс авчихаа гэсэн үг байхгүй юу? Сүүгээ зөөж гаргаж байхаар таамар ирээд манай сүүг очихаа. Манай төмс хүнсний ногоог хэрэгэлцэхэл хийж байгаа хэрэг шүү дээ. Тэгэхээр ингээд бодохоор бол ерөөсөө та орлого бизнес ер нь Улаанбаатарт бол нэрээ үнэхээр ядуур л байхгүй бол ажилгүйд л байхгүй бол одоо бид энэ өлег орсон одоо ярс болсон яраанаас салах болно гэсэн үг одоо нэг уул уурхайнаас хувьцаагаа дүүжлүүлсэн байгаад байхгүй гэсэн үг тэгэхээр ач холбогдол нь юм тэгээд ийм хэмжигдэхүйц юм байгаа юм тэгэхээр бид нар энэ зөр энийг хөтөлбөрийг боловсруулж иргэдийн уралд өргөн бариад манай иргэдийн урал дэмжиэд одоо бид хэрэгжүүлэх юм чинь одоо өөрөө чинь асуултанд хариулъя. За яг үнийг хэлэхэд бол ер нь зочлонтой зан гэдэг бол уг нь Монголын брэнд юм байна. Монголын брэнд их сонирхолтой нь бүр 13 дугаар зуунаас брэнд байсан. За. Ийм брэнд юм байна. Сүүлийн 1919 онд одоо Майс Кими гэдэг хүний бичсэн орчин цагийн Монгол гэдэг ном дээр байдаг байхгүй юу? Майс Ки тэр ном дээр юу гэж бичсэн байдг вэ гэхээр Монголын зочлонтой занг ингээд хүн тэр зочлонтой зангийн амтыг мэдрэхээр байна шүү дээ тийм ээ.
ерөөс бүх стресстэй л гэдэг. Бүх одоо юу гэдэг нь ерөөс гайхалтай гоо сэтгэл сэргэдэг гэж. Та Монголд очиод бол хүмсэгцэн гэдсэнтэй бараг таарахгүй дээ гэж. За уурсан хүнийг бол ер нь олж харахгүй дээ гэсэн. Ийм зүйл битсэн байдаг байхгүй юу? Тэгэхээр энэ бол манай брэнд. Ер нь бол энэ брэнд байгаагийн уучралтай их ойлгомжтой л бид чинь нөгөө нүүдэл чинь зочсон их дуртай. Ягд бол мэдээ хөргөж ирж байна. Сонин гацсан авцарч өгч байгаа учраас бид нар хизээний тийм нүүдэлчтэд одоо зочдод дуртай байсан. Цэнгэсвэд алтан гэргээ гаргаж ийлээ. Одоо яг үндэ дэлхийд хөрөнгө оруулагчид худалдаа ачаад бизнесэд хамгийн одоо баталгаа гаргаж бүр тэрийг хааны нэрийн өмнөөс баталгаа гаргаж аюулгүй байдлыг хангахаас уусч манаах швтэ. Алтан гэргээ хэн ч алдаж болохгүй. Ямар сайндаа тэр үед бол 18 настай одоо охин одоо уут дүрэн алттай бол Монголын эзэнт гүрний альц өнцгөөс альц өнцгөрөө аюулгүй хөрнө гэж одоо ингэж яригддаг ийм гүрэн байлаа штэ бид нар чинь. Одоо өнөөдөр. Одоо тийм нийлүмгүй манай хөтөний иргэд бол тийм чанараа их сайхан хадгалсан байна. Зуучд бол Улаанбаатар дэрэнгүүтээ одоо хөтөө гарах хэрэг мөн болдог. А Улаанбаатарт бол ер нь одоо энэ сүүлийн 70 жилд их хэвтэрсэн юм байна. Ер нь их одоо инээдэг хүмүүс ховорцсон байна. Их их хоорондоо ямар сонтой гадаадд жоохон удаадэрсэн монгол хүн ингээд нисэх онгоцны бодол дээр хараад ингээд ухтж байгаа хүмүүсийг харахаар нэг тийм зодчих гэж байгаа юм шиг тийм нэг л их хүмсэг зангдсан нэг л их бүрдсэн суулс байх юм гээд ингэдэг байхгүй юу. Тэгэхээр зэрэг тийм учраас л нөгөө найрсаг Улаанбаатар хэдүүлээ одоо найрсаг байя. Яг бол ээ хэлээд байгаа юм. Би бас сая хэвэл мэдээлэлээр ярихтай зүйлс бид нар өште ямарч мөнгө зарахгүйгээр мөнгө олж болж байна. Зөвл айтайх энийгэл найрсгал байна. Энд бол ерөөс мөнгө зарахгүй. А тэгвэл бид бол саяны хэлдэг 7 тэрбум доллар болохгүй. Энийг бас учир байгаа хэрэг тийм ээ. Бид бас сайхан энийгэл хоосон энэ дээр суугаад авах ш. Ирсэн зочиндоо хоолтой ундтай байлгах, үзэх харах хамтаа байлгах зайлшгүй шаардлага байгаа. Яг тэр үднээсээ найрс Улаанбаатар хөтөлбөр төр нь юу хамаардаж байна? Яг өөрөөр хэлдэг. Ер нь бол тэгээ нэг сайхан энийгэл үзүүлэх юм байна. Юу үзүүлэх вэ? Гэхдээ эхлээд энийх нь их чухал уу? За, сайн байна уу та? Тий, сайн байна уу гэдэг. Ягаад төгтөр зэрэг их сайн аялал жуулчлалын судалгаар харахад найрсаг байгаа улс руу жуулчин маш их чиглэгдэх хамгийн гол. Үз харах юмнаас эхлээд эрдэн найрсаг юм уу гэд. Эрдэн найрсаг бол тийсе жуулчин их. А найрсаг биш бол жуулчин 2-3 дахин бага байдаг гэж. Нэгдүгээр. Тэгэхээр үндсэн нөхцөл байх юм. За одоо найр инээл огтлаа. Ирлээ юу үзүүлэх вэ? Сайн байна. Одоо тийм учраас жишээ нь бид нар юуны өмнө одоо үзүүлэх фестиваль наадмуудаа нэмэх гэж байна. За. Энэ хөтөлбөрөөр. Одоо энэ жил бол бид нар 4.7 тэрбум төгрөг гаргах гэж байна. Түүхэндээ анх удаа Улаанбаатарт орж байгаа аялал жуулчлал зориулсан нэг одоо бол ивент гэдээ яриа сурцчихжээ тийм ээ. Энэ янз бүрийн төрөл бүрийн арга хэмжээ фестивалууд хийх гэж байна. Тэгэхгүй бол манад ганцхан наадмтай байдаг. Нөгөө жуулчин чинь ганцхан наадам үзчихэд бас явчих их харамсалтай байгаад байт юм байна л да. Тэгээ бид нар энэ жил яаж яах вэ гэхээр зэрэг ерөөсөө 6 сарын сүүлээс авахуулаад 8 сарын дунд хүртэл 2 сарын хугацаанд ерөөсөө хагас бүтэн сайнгүй фестивальтай болгочихно. За. Одоо одоо best of одоо англиар нь хэлээд байна л да. Best of талын бүжиг. Best of мари хуур гэдэг ингээд мари хуурын том фестиваль, талын бүжгийн том фестиваль. Одоо юу гэдэг юм ардын дууны том фестиваль. Дээлтэй Монгол наадам. Дээлтэй Монгол наадам. За бүр нэг онцолж хэлэх юм бол энэ жил 8 сарын 8-нд ердөө энэ төв дэлхийд байхгүй уг нь манад байсан 220 жил явагдчихсэн таншиг наадмаас эргэх гэж. За 8 сарын 8-нд энэ бол бүддийн соёлын дэлхий байдггүй наадам. Энийг бид хийдэг байсан. Тэгээ энийг бол энэ ирээд жил тасалдсан. Энэ жилээс бид нэр энийг одоо сэргээх гэж байна. Нэг талыг таатай сонсогдож байлаа л да тийм. Үнэхээр одоо бас бид өөрийн гэсэн брэндэд дэлхийд таниулаад одоо зочд гэж төгтөж яваад тэдний мөнгийг одоо аваад үлдчих тэр боломж байгаа юм байна. Гэтэл яг үнэхээр одоо бидний тэдний дах ачаал бидэнд байна уу? Бидний нэгдэх буудлын ямар байгаа байлээ? Бидний зочд буудлууд ямар байгаа байлээ? Үнэхээр одоо олон улсын түвшинд хүрч гэнүү? Эргээд яг нэг хүмүүстэй хүрч үйлчлэх хүмүүсүүд маань найрсаг үуч чадах уу? Одоо энэ чинь одоо
асуудал. Нөгөө аялч жуулч маань ирдэг. Энд одоо муухай ууш аастаа өгт хас гадна 3 цаг түгжрүүлэхэд бол одоо тэр жуулч бол ахиж эргэж ирэх тухай ойлголт байхгүй шүү дээ. Тийм ээ. Аягуул тэгэл онлайнаар цацсан шүү. Тэр Улаанбаатарт очиход бол 3 цаг түгжрдэг. Тийм ашиг ярээ. Нөгөө наадмын очиж үзэх гэсэн чинь бүр баларсан гэдэг ингээд. Тэгтээ тийм учраас энэ жилээс бол бид нар бүр аялал жуулчлалтад зориулсан нийтийн тээврийн шинэ үйлчлэгээ гаргана. Өнгөрсөн жил бид нар аялал жуулчлалтад зориулсан жуулчин цагдаа гэдгийг ажилуулсан. Сууд үр дүн харагдаж байгаа байхгүй юу? Яасан гэхээр одоо шинэ жуулчны тоо нэмэгдэж эхэлсэн. Өөрөөр тэдний энэ цагдааны үйлчлэгээ төрийн үйлчлэгээ нэг найрсаг юм байлээ. Нөгөө бид нар оюутнууд ажилуулсан, нөгөө дүүлчин сайхан үйлчлээд ингээд явуулсан. Сууд нөхө найрсаг байдал нэмэгдэнгүүт жуулчны та 12 өсөж чинь гэж энэ жил ихт бол сая Берлиний одоо тэр аялал жуулчлалын дэлхийн том үзэсгэлэн худалдаан дээр очсон 16 оны жуулчны Европын жуулчны захиалга дууссан. Монголд ирэх. Монголд ирэх. Өөрөөр хэлбэл ерөөсөө одоо байгаа нөгөө чиний хэлдгээр одоо байгаа хүчин чадалтай аваад ерөөсөө тэгээд одоо өөр нэмж авч чадхааргүй дууссан. Тэгээд одоо болчиход. Тэгээд одоо тэр чинь бол тэр үзэсгэлэнудаа нэгтгэх үед юм байна лээ шүү дээ. Тэгээд сая намайг явсны дараа аялал жуулчлалын компаниудын эхний хэсэг нэрс яаж яг гэсэн чирээс бид нар бол захиалгаар дараатай байлаа гэж. Оо за. Дараатай байлаа гэж ингэж байна. Тэгээд яг одоо ямар ч үсээ одоо эхний энэ жил байгаа хүчин чадлаараа л авъя. Гэхдээ жуулчин нэг онцлог байдаг юм байна. За зарим нэг бэрхшээлүүг бол энэ жоохон орлоо одоо ядуутуу оронд бол ойлгох юм байна гэж. За нэг л юм хэдсэж хүлэн зурсаач. Найрсаг ус ойл чаддаггүй. Тэрнээс гоота за яа их өвнөхөр одоо энд бас одоо бас жоохон хөвгчлийн хоцрогдол байна ч гэдэг юм уу те. Бэрхшээл байгааг бол ойлгодог. Тэгэл бид сайхан энийг дэвэл тэр сайхан сэтгэлтэй. А энэд нь бас их учраа байна тийм. Тэгээ чамд нэг юм хэлээ. Ер нь яагаад найрсаг гэдэг юм. Ягдгүй энэ бол бизнес байхгүй. Одоо зарим нэг хүмүүс хөвгчлээ юм л та одоо Америкт одоо астдаг чэдэн шиг нэтгэ гэж. Хүн арахаар ингээд энэчэл тэгэл цаашаа арахаараа. Ягдгүй л энэ бол бизнес гэдэг Америкт маш сайн ойлгодог. Тэгтээ би нэг Монгол иргэн надад тэгжээс Америкт байсан бол. Уу яах та астдаг чэдэн шиг ч гэсэн энэж байгаа нүүр царайны дунд амьдрах их сайхан мэд юм аа гэж. Тэгмэ? Хүмүүс ингээд харахад сайхан энийг. Тэгээд тэр бол үнэхээр одоо нэг тийм зодчих гээд байгаа юм уу те? Нэг л бүр зөвхөн цөмсөг зөнгөцсөн хүмүүсийн дунд удаан яваад ирэхээр яг стресс дортог. Энэ бол үнэхээр одоо чухал анзаармар зүйл байхгүй. Инээж авал мөнгөс салах нь шүү дээ тийм ээ. За тэгээд зөвхөн тэрүүгээр жоохон бас энэ жоохон засахгүй жоохон бүдүүлэг ойлгох гэдэг ба юм. Энэ бүхэндээ хэлэхэд бол үгүй яхад соёлын асуудал. Тийм ээ. Тийм ээ тийм ээ. Гэхдээ бас эдийнсийн утгатай л гэж. Аа тэгээд таатай яриахаа за Улаанбаатар хотч одоо 6 сараас ахлаа найр надад шоу цингэний хийгээд эхэлчих нь байна. Нөгөө төд хотын бүтээн байгуулалтын ажил гэдэг юм уу? Тэр ажлыг нь юу хийх хин гэж хадаа нөгөө төлийн усууд асуу шүү дээ. Өнгөрсөн жил найр наадмаа хийсэн. Наадмаа хийдэг бид. Гэхдээ өнгөрсөн жил зам барих хурд саарааг үзтээ тийм биз дээ тийм ээ. Зам амжаал барьсан. Одоо бол бид найрлахаас хийж чадчихээн, бүтээн байгуулалтаа ч хийж чадчихээн. Хамгийн гол нь хооронд нь зөв ойлголт болчих. Тэгэхээр зөв ойлголтын тулд бүтээн байгуулалтын ажлыг хэдэн сэхлэх гэж бодож байна. Өнөөдөр гадаа сайхан дуутай ахсан байна шүү дээ. Үгүй энэ жил ерөөсөө одоо ингээд 4 сараас эхлэн л дээ. Тэгэл яг нь ер нь бол манай хувийн хөвслийнхэн бол тэр тэргүй жоохон дулаалах дулаан өдрийг алдтахаа байлаа шүү дээ. Гүр тэгж ярих нь бол бид зогсоох гээд ийлхэ байлаа. Ер нь хувийн хөвсөл чинь бол цаг алдахгүй яваад ордог болчихсон. Тэр утгаараа бол энэ жил бүтээн байгуулалт нэлээд эрт эхэлнэ. Тэгээ бид нар бүр бүтээн байгуулалт эрт эхлэхэд зориулаад одоо ачаа тээврийн асуудлыг шийдэж जैन. Одоо юу гэдэг юм барилгаар одоо бүтээн байгуулалтын ажлын зөвшөөрлийн асуудлыг бид шийдэж जैन. Жишээ нь эрт 7 оноос эхэд бол Одоо яг нөгөө барилгын зөвшөөрөл олгодог үйл ажиллагаа Mobicom-ийн утасны дугаар авч байгаа юмсгэл болох гэж байна бид нар. Ийм том өөрчлөлтүүд хийж байна. Төсөв мөн хүнд байна гэж яхад зэрэгцээд бас нийслэлээс бурхан шашны музей байгуулах тухай тийм ээ үлгэрлэг музейг нүүлгэн шийдвэрлэх тухай асуудал яригдаж эхэллээ гэдэг бас шүүмжлэгч төр очих өрнөлөлт өнгөрсөн баасан гарагт тийм ээ энэ тал дээр та ямар тайлбар хэлэх вэ? Тэгэхээр нэг ийм юм байна. Гадны хүмүүс бас тэгдэх байхгүй та нарт үнэхээр үзүүлэх юм маш их байна. Үзүүлж чадахгүй. Сэн өндөр гигэн зан базар бол энэ
өндөр гэгээн зан уцар гэдэг нь дэлхийд дуусахц зүг юм байна. Нэг ялангуяа одоо Азийн урлаг соёлыг сонирхдаг тэр одоо Европ хойд Америкийн одоо хүмүүсийн дунд соёлын одоо судлаачдын дунд бол энэ манай Микеланджело юм байна л. Одоо саяхан хэдэн сая еврогоор үлээ зарагдлаа шүү. Бич бүр баярлж ил одоо сууган болохт насгүй ягаад өгтөр тэр ийм мундаг орчуудтай гэдэг чинь бол сенсац болж явах хэрэгтэй юм байна л да. Тэгэхээр бид нэр тэгээд дээрэс нь сая бол өнгөрсөн жил 375 жилийн ойгоор сардгийн хийдээс бид нэр өндөр гигэний урланг олсон. Манай Улаанбаатарын нэг туурыг оллоо. Нүүж явсан нэг туурыг оллоо. 400 харан үзүүр олтур олтлоо. 2 метр өндөртэй чулуун баримлууд олтлоо. Энэ бол нэлээд шуугаан болж байгаа зүйл. Тэгээд бид нэр ерөөсөө энэ зан уцрынхаа энэ гайхамшигтай энэ ер нь Чингис тэрний дараа соёлын салбарт бол Чингисэн зан уцар юм байна л да. Тэрэндээ зориулсан үзээ тавья гэдэг аахгүй. Тэгвэл энэ одоо соёлын жуулчлал маш их нэмэгдэнэ. Одоо ийм гайхамшигтай байгаа юм үзүүлдэг бол болохгүй. Үзүүлдэг бол. Дээрээс нь манай уран зургийн сан бол одоо бүр маш их нэмэгдсэн. Одоо бид нар ерөөсөө баг хэтрүүлж хэлэхэд Луврас дутуугүй уран зургийн галерей барьцах боломж байж байна. Тийм үү? А бид нарт бол үнэхээр дэлхийд бол динозаврын ховор олбортой улсууд. Тэр динозаврын ховор олбороо бид татмаар байна. Гэхдээ бид нар бол тэрийг тэрэлжэд байгаа мэлхий адны хажууд тавья гэдэг санал. Яг одоо зург нь бол мэлхий аднаас яг өөдөөс нь мэлхий ад шиг юм үзэн хийж байгаа байхгүй юу? За. Ийм гайхалтай гоё та зураг хийсэн манах эскиз хийсэн. Яг доктор мэлхий хад дэлхийд байхгүй хадны тогтолцоо байхгүй юу? Тэрийг ингээд тодруулж байхгүй юу? За. Тийм одоо зураг хийж байна. Ингээд ийм зүйлүүдийг хийяал гэдэг. Тийм энэ бүхнийг хийх одоо боломж бол хотод байгаа гэсэн үг үү? Тийм ээ, ер нь бол. Үгүй ерөөсөө хувийн хэрэгслэх нь хийж штий. Хэрвээ энийг одоо та нар хийх юм бол бид нар хөрөнгө оруулалаа. Аа, за. Тэр нэг төсөө мөсүүгээд байгаа ч ерөөсөө манай хувийн хэмжлэх юм бол зан уцарыгаа шүтдэг одоо хувийн хэмжлэл манай хувийн хэмжлэх нь ч бол зан уцарыгаа шүтдэг юм байна. Гэхдээ би тэрөөсөө хамаагүй давхад орё. Тэр мэлхий аадны чинь бид нар хэрвээ зөвшөөрвөл бид хөрөнгө оруулчих яа хийчих яа. Тэгээд тэнд нь хажууд нь бас палеонтологи хөрөөлөн хүүхдүүдтэй үлэг гүрвлийн эрин үеийн сургалт хийдэг. Судлаа хий. Тэгээд нөгөө тэр тэрэлжийн одоо тэр байгалийн цогцлборч нь өөрөө бүр цаанаасаа захиалга юм шиг тийм гоё цогцлбор байхгүй юу? Одоо бүр гайхамшигтай гоё цогцлбор. Нөгөөд битгэхгүй хүн эдгээр ухтан гэдэг шиг бид нар байгаа юм бас төвөл гэж дэлхийн нэг харуулж чадах байх тийм үү? Тэр гоё тийм мэлхий хадаал харуулж л та. За. За юутай ч бас Найс Улаанбаатар хөтөлбөр бас амжилттай хэрэгжиж байна. Энэ бүхэнд бас Улаанбаатарчдын оролцоо маш их байгаа гэдгийг үзэж та бүхэн бидний яриараас ойлгосон байх гэж бодож байна. Хоёулаа хоёр дахь дөрөвөөр оръё. Та бас 1990 он Сахаан морин хувьсгалын үеэр бас гол тэмцэгч байсан хүний хувьд өнөөдөр энэ улс төр үсэд байгаа ч гэдэг юм уу? Өнөөдөр нь олон нийтийн дунд иргэний нийгмийнхээ дунд үсэд байгаа нөхцөл байдал төр ямар дүн шинжилгээ хийж байна вэ? Магадгүй хувьсгал гэдэг үгийг бид нэг хэрэгэлдэг болж байна. Маш ихээр хэрэгэлдэг болж байна. За, татвараа битгий төлж гэдэг юм уу? Урайлга явуудж байна. Бид тэмцэх хэрэгтэй гэдэг үг сонсогдож байна. Бид хувьсгал хийх ёстой гэдэг үг сонсогдож байна. Энэ бүхэн дээр та өөрөө үнэхээр тэр 90 оны үед хувьсгал хийж авсан хүний үед ямар үг хэлмээр байна? Тэгэхээр зэрэг манай нийслэлийн иргэдийг л аюул руу чирсэн ийм хүчрхийлэл үүмэн самуул гарахгүй л болвол тэр тайвнаар үзэл бодлоо илэрхийлэх бол ердийн зүйл. Гур ердийнөр орохгүй одоо бид одоо үйлчлдэг болсон тэрэнд. Одоо би засаг дарга болсноос хойш харах юм бол одоо талбай дээр жагсаалт цуглаан зохион байгуулахад бол ямар ч саад болсон. Манай цагтаа тараахаа болсон. Манай цагтаа бүр үйлчлдэг болсон. Тийм ээ, бүр одоо очиод бол тэр жагсаалт цуглааныг хамгаалаад талбай дээр навцраад бусад хүмүүс бусад одоо зүгээс одоо тэр жагсаал цуглаан руу халдуур нүүмлэгчтэй гэсэн. Тийм, тэгээд хамгаалаад ингээд жишээ нь одоо трактор компанитай орж ирэхэд манай замын цагдаагийнхан ч бүрээ мегалакт одоо эргэлтгч урд явж байгаа юм шиг л сайхан тосч аваад ингээд сайхан замын чөлөөлөд оруулж ирээд будааг нь асгуулад тэгээд нөгөөдөл чи буцаад явлаа шүү дээ. Баярлаа гэж хэлээд ийм бас энэ бол бид нар ойлгох хэрэгтэй, энэ бол ердийн л зүйл. Зүгээр л арчилсан нийгэмд байдаг. Энэ бол үнэхээр тэгж ярих юм бол сайхан үзэгдэл шүү. За. Гайхалтай. Яг бол бид Төв Азийн цэцэн дээр арчлаа гайхуулж.
улаан Чингисийн талбай чөлөөтэй хүмүүс нүцөл бодлоо чөлөөтэй илэрхийлж байна. Ерөнхийдөө зүгээр л огцруулыг чөлөөтэй ярьж байна. Засаг дарга зүгээр өөртөө чөлөөтэйгээр сүмжилж байна. Үгүй энэ зүгээр л арчил баг. Одоо энэ сурах цаг болсон. Харин нэг л зүйл хэлж байна. За энийг хүчрхийлэл болгож явахыг зөвшөөрөхгүй шүү. Энгийн болвол харин таслан зогсооно. Хүчрхийлэл рүү турхирсан хүнтэй ч хариуцлага тооцоо шүү. Та ер нь юм өнгө айсаг ажил уу хүчрхийлэл рүү турхирч байгаа? Яагаад хөөрөд л одоо тэгэл зарим нэг одоо нэг тийм овлоггүй усуд би жишээ нь бол би нэг зүйлд харамсдаг юм а энэ ерөнхийлөгчөөс инкуирд за энэ хүн ингээл одоо ерөнхийлөгчийн сонгуульд ялагдсанаас хойш энэ улс орны ингээл үүмэн самуун руу бүрл байд хүчээр л турхирлаа шүү хүн чинь солонгост байгаа зү тийм одоо мэдхгүй одоо хаана байгааг нь би яаж мэдэх одоо энэ телевизсэн л одоо зурлаа л төр үгүй тэгэл ерөнхийлөгч байхдаа би хэлжсэн үгнүүдийг сайн мэднэ. Гэр хэлжсэн үгнүүд нь тэр бүр баримтан дээр ч байж байгаа. Одоо хүмүүс санаж байгаа бол эргээ санах юм бол нөхтөө үндсэн хуулийнхаа дагуу л явъя. Хуулаа л барьж шүү. Гэдэг байлаа шүү. Одоо тэгээд ерөнхийлөгчийн сонгуул ялгдсны дараа үгүй төрийн эргэлт хийе гэдэг. Үгүй тэр хүн л ерөнхийлөгч байх заяатай биш шүү дээ. Одоо яах юм бэ? Ард иргэд сонгогдсон. Тэгээд яах юм бэ? Хин нэгэн сонгуульд ялагдаад ингээд хүч хил рүү төрхирээд ингээд ивэл тгүүл энэ улсын орон хизээ амар заяага үсгий. Уу яг тийм энд байж байгаа нялх хүмүүс төр аюултай юмд өртвөл яах вэ? Уу Украингээ бидний хажууд жишээ байж шүү дээ. Хүч хилд автцсан балраа сууж байна. Иргэний дайнд орцсон сууж байна шүү дээ. Тэр сэрд иргэний дайнд болцсон сууж байна шүү дээ. Тэр араа даяар иргэний уу тэнд хичнээн олон гинжингүү хүн асуурч байна. Хичнээн олон гинжингүү хүмүүс хөнөөгдөж ан насаа өргөдөж байна. Газар дээрх там болж урчаад байна шүү дээ. Би ч гэсэн танд санаалаг байна тийм ээ. Бид үгээ хэлэх тэмцэх хэрэг нь бидэнд байгаа. А гэхдээ хамгийн гол нь бид цус урсгах хэрэг бидэнд байхгүй. Тэр үед өөртөө уучлаарай байхгүй гэдэг нь хатуу байл. 90 оны хувьцлын үеэр тухайн үеийн төрсхийг барьж байсан эрхмүүдийн бас тэр зөөлөн болгох хүрээнд энэ хувьсгал бидэнд өнөөдөр алтчлаг авчирч өгсөн баг тийм ээ. Яг өнөөдрийн төрийн эрх байж байгаа хүмүүсүүдэд тэр ноён нуруу тэр бодлого байгаа юу? Та юу гэж бодож байна? Тантай хамт тэмцэж явсан хүмүүс шүү дээ тийм ээ. Байхаар барах уу? 90 оны арчилсан хувьсгалыг бид хийхдээ нэг зарчим ирсэн. Бид ямар ч тохиолдолд хүчрхийл эргэлэхгүй гэдэг дээр хатуус. Зөвхөн эрх чинь эрх хэрэгчдийн зүгээс одоо батмахгүй л одоо 3 сарын элсний элсгэлэнгийн тийм эгцэгтэй байдал буулт хийжсэн. Гэхдээ бидний зүгээс бол ерөөсөөл хичнээнч гомдолтой байлаа бид хүчрхийл рүү явуулахгүй гэдгээ бид бол хатуу барьдаг гэсэн. Тэгж ярих юм бол тэр үед бол жагсаал цуглаанаа бид өөрсдөө хамгаалдаг гэсэн юм шүү дээ. Жагсаал цуглаанд ямар нэгэн өдөө хатуулгаад үүмэн саман бодох гэхэд бид өөрсдөө таслан зогсоод байсан юм шүү дээ. Бид одоо жишээнээс та 90 оны 7 сард анхны сонгуул боллоо. Ардын их хурлын 343 суудлын 430 суудлын 34-ийг авлаа. Юрд сонгуулийн дүн бол үнэхээр одоо пал хэтл үнэхээр урам гүдүн гарсан. Гэхдээ тэглээгээд гомдож хүчрхийл хий төрийн эргэлт хий гэж ёстой хизээч гүйж байгааг байхгүй. Бид нар тэргүүлээ маш их. Тийм учраас бидэнд одоо шаардлага их байд. Асуудал байхгүй. Та нар эсэргүүцлээ илэрхийлэл хэнийг огцруулна гэж ярих үү? Юугаа ярих нь бол та нарын их хэрэгч бидний та бүхэнд авсарч өгсөн тэр их. Тийм учраас бол одоо бид тэр их хэч хийдэн харин бусдын аюулгүй байдалд аюул учруулахыг бол одоо уучлаар яг дүүлээстэй үүмэн самаанаар хэн хогт юм жирийн иргэд л хогт юм тэр хутгсан тэр өдөөн төрхсөн инхвертингуудууд алгуулт юм а сайн нэг шиг сэвүүлд алгуулад зүхтах газартаа тэд нар газаргуулсууд хоорондоо бие бинийг одоо бие бинийг сүйтэл суух байхгүй тийм учраас би бол хариуцлага өгөхөөр хэлдэг ер нь бол манай үндсэн хууль төр төрийн эрх мэдлийг үндсэн хуулийн бус аргаар авахыг хатуу хориглосон гэдэг шүү дээ. Иймэрхүү үг яриатай улсуудад бид бол хариуцлага тооцсон гэдэг бол би өөр хайр нэргүйлдэг. Их хурлын гишүүн багтаа жилжсэн. Одоо ч хэлнэ. Таас их хурлын гишүүнч байсан. Одоо Улаанбаатар хотыг бас удирдах явж байгааг хэд магадгүй зөвхөн өнөөдөр энд чагсаалт цуглаан хийж байгаа хүмүүсийн юу нь хутлах вэ гэж харж байна. Үгүй тэр үнэн хутлыг болвол шүү дээ. Эх ота шүүх гэдэл те ота юу гэдгийг тэр нь буруу ярьж байна энэнь зөв ярьж байна гэд тэхүү шаардлахгүй гэж би үздэг. Би бас нэг ота зарим нэг иргэд болвол ота ингээд иргэд ирээд л ота талбай дээр бөөллөө өтер гэдэл ингээд имжглэдэх юм.
Энэ чи би арчсан Улаанбаатарт амьдарч байна. Арчсан Монгол улсын иргэн. Энэ Чингисийн ха талбай дээр очиод өөрөө тайван замаар бол ямар ч одоо өөрийнхөө санаа бодлыг ямар ч хэлбрээр илэрхийлэх хэрэгтэй. Одоо хотын даргадаа дургуутчул аваачаа тэр чүүчил одоо юу гэдгийг манай ухаа босгоод шатаахч хэрэгтэй. Тэ мэ? Зөвхөн бусдын ирэх хэрэгцээг хөндлөж тайван л хийдэр ингээд. Тэгвэл ямар ч асуудал байхгүй. Би нэг асуух гээд байна л да. Хэрвээ та өнөөдөр хотын даргач минь хурлын гишүүн болоог жирийнэг иргэн байсан бол энэ бос болж байгаа үйл явц. Өнөөдөр өөрийгөө одоо тэр нөгөө талд нь тавьд үзээч л гэж байна л да. За хэрвээ чи надаас ингээд асуухаар бол яг үнэн хэлэхэд би энүүхэндээ хэлэхэд бол эрэн дотор хэтрүүлэг их бий. Захиалга их байна. Тэ мэ? Жихэн алт түмний хүсэл дэрэмсэл ховорхон байна гэж хэлэх гэдэг нь та. Чи өөрөөр хэлбэл надаас ингээд асуугаад байна л да. Тийм учраас би бол энэ дээр цэцгэрмээргүй байна л гэдэг байхгүй юу? За. Тийм биз дээ. Зүгээр л үгийг хэлвэл. Хэл. Тайван тайвнаар илэрхийлчихвэл хүссэн үгийг хэлвэл. Энд хэрэгтэй биш үгдийг л би хэлэх гэдэг. Батгуулээ нийтийн тээвэр чинь болохгүй байж штэ гэж эндээс ойлоод идэл та сонсохгүй л хэцүү юм. Үгүй харин тийм. Сонсож байгаа юу? Үгүй. Сонсон хэлцээр хин. Үгүй тэд нар чинь тэгэл болохгүй л ажил хайм. Үгүй би сонсохоос өөр яах юм. Тэгтээ хэдүүлээ хичнээн ч хэцүү байлаа гэсэн. Биднэрт бол 90 онд тэмцэж байхад ер нь хүчрхийлэл рүү явъя гэдэг шаардлага бол манайхын дундаас их гардаг байсан юм шүү дээ. Тэгэхэд үгүй. За энэнийг л үгүй шүү. Эе жишээ нь нөгөө санаж байгаа бол тэр жил энэ Чингисийн талбай дээр трактортой орсон. Трактортой ч ихсэл. Тэгэхэд инквайри ерөнхий сайд байсан. Өөр инквайри хэлсүү гэдэг шүү дээ. Одоо хүчрхийлгүйгээр одоо үндсэн хуулаа л баримтлал шүү. Тэр үгийг чинь өнөөдөр та хэлээд байгаа юм дий. Тэгжэлээ шүү дээ. За тэгсэн чинь миний таньдаг одоо нэг хитэн зарим нэг одоо хүмүүс орж ирлээ. А тэрэн дотор одоо хуучин цэргээ албаас суулсч явж байна. Офицер суулс. Тэг хэллээлтэй. Одоо төрийн эрмэлтийн хэрэгтэй тавьчих. Энэ үзэгдэл чинь олон жил болж штий. Яг л манайхаа энд ингээд нэг тийм одоо гайхаж хандаад байгааг би сайн ойлгохгүй. Байгаль болдгийн штий. Тэгээ тэд нар тэгж нь л одоо төрийн эрмэлтийн одоо бид бэлэн байна. Та бидний өдөрт. Одоо би тэгт нь хэлсэн. За би та нарт нэг л юм хэл. Хэрвээ та нар төрийн эргэлт хийх гэж оролдох юм бол би хэдийгээр инквайртаа тэмцэж байгаа ч гэсэн би инквайрт шууд шаардна шүү. Та нарыг баривчлал хуулийн хариуцлага хүлээлгэх гэж шууд шаардна шүү би та нараас. Тэр үед би шууд нүүрэн дээр нэлсэн. Өөрөөр хэлбэл намайг удирдах гэхгүй тэр уурсгалыг. Тэр төрийн эргэлтийг л удирдах нь л дээ би. Би бол та нарыг шууд баривчлалтай шаардлагыг би ерөнхийсэд инквайр тавьна шүү гэдгээ би шууд би яаж тэмцлээ гэсэн тийм ээ хизээч юм төрийн эргэлт мэрэгэлт гэсэн хүчрхэл рүү явахгүй шүү. Жишээ нь одоо хоёлаа бодоод үзье та. Нэг одоо намнаг төрийн эргэлтээр засгийн эрх авч болдгийн болвол түүл арчилсан тайван сонгол байхгүй болно үстэ. Дараагийнх нь тэр аргаар л авна үстэ. Анархизм руу явчих тийм ээ. Гэхдээ тэрс үлдэл иргэний тал болдог байхгүй юу? Эрдэл. Ийм хэрхэн дөө. Гэхдээ та нар тэгэл иргэдэд очисан хэлэлтэ бид нар яга сайн хэлчихлээ шүү дээ. Бид нар анхныхаа сонгуульд 10% санал авч ирсэн. Ихдээ бид нар олон жилийн уугүй сонгогчтойг ажилласны дунд өнөөдөр эрх мэдлээ бариа сууж байна. Зүгээр төвчээр л хэрэгтэй гэдэг. Тэгэд иргэд рүү гэв. Иргэд ухаантай зөв бурууг нь ялгаад өгдөг байхгүй юу? Тийм учраас бол би энийг шаардж байгаа. Дээрэс нь ер нь бол яг босвикууд, популистууд энэ хүчрхэлэл энэ үг яриа юунаасаа гайвуулаад байна вөхөр нөгөө жуулч нөгөө хөрөнгө оруулагчдын бүргий гэдэг юм аа. Үгүй эдгэр ч аюул бол хоорондоо одоо Украин шиг болж мэдх юм аа. Аюул болж мэдх юм байна. За би энээс л санаа цоод. Өөрөөр хэлбэл бизнест мэн гай болох гэдэг. Тэгм учраас бол одоо намайг 200 жилийн өмнө амьдлуулсан. Түл арчилсан тайван сонгол байхгүй болно ч гэдэг. Дараагийнх нь тэр аргаар л авна үсттэй. Анархизм руу явчих тийм ээ. Гэхдээ тэрс үлдэл иргэний тал болдог байхгүй юу? Эрдэл. Ийм хэрхэн дөө. Гэхдээ та нар тэгэл иргэдэд очисан хэлэлтэ бид нар яг сайн хэлчихлээ шүү дээ. Бид нар анхныхаа сонгуульд 10% санал авч ирсэн.
Ихтэй бид нар олон жилийн уухгүй сонгогчтойгоо ажилласны дунд өнөөдөр эрх мэдлээ бариа сууж байна. Зүгээр төвчээр л хэрэгтэй гэдэг. Тэгэд иргэд рүүгээ иргэд ухаантай зөв бурууг нь ялгаад өгдөг байхгүй юу? Тийм учраас бол би энийг шаардаж байгаа. Дээрэс нь ер нь аливаа яг хөө босвикууд, популистууд энэ хүчрхэлэл энэ үг яриа юунаасаа гайвуулаад байна вөхөр нөгөө жуулч нөгөө хөрөнгө оруулагчдыг бүргэе гэдэг юм аа. Гэхдээ эдгэр ч аюул бол хоорондоо одоо Украин шиг болж мэдэх юм байна. Аюул болж мэдэх юм байна. За би энээс л санаа зовоодах. Гөрөл бол бизнест мэн гай болох гэдэг. Тийм учраас бол одоо бид тетэнд бол би одоо гадны иргэдчлэн одоо жуулчтэлэн бид бол та бүхэнд амгалан тайван байдал бол хангалттай амлцна гэдэг бол хэл. Бизнес талаас нь харах хэрэгтэй. Тэрнээс бол тийм учраас бид хүчрхийлэл гаргахгүй байх нь бол ерөөс үүрэг хариуцлага асуудал. Энэ сэдвийг өргөжлүүлээд ярих сонирхол их байна. Танд та тэрийн цаг дуусчлаа л да. Ер нь бол Найрсаг Улаанбаатарын хувьд хүчирхийлгүү Монголыг бас хүсэж байгаа. Ер нь олон түмэн гэсэн бас Батуул дартаа санал нэг байгаа гэж бодож байна. Бид үгээ хэлэх одоо тийм ээ эрх нь байгаа. Бид тэмцэх, жагсах эрх нь байгаа. А гэхдээ хамгийн гол нь одоо хүч хэрэглэх, хүчирхийлэлгүй байх зөвөөр тэмцэх ёстой гэж бодож байгаа байхгүй би. Хүн тэмцэж болно үгээ хэлж болно. Хамгийн гол нь өөр эрүүл ухаантай зөв тэмцлийг болгох гэж бодож байгаа байхгүй. Тэгтээ яг хүний юм. Миний ад хэм байгаа юм. Би хний төлөө тэмцээд байгаа. Миний өөх хүчтэй аюул учруулах юм байна. Хамгийн гол нь өөртөө тэр чагсаал, цуглаан эднэр чинь бол олон түмэнд хүрч байгаа нэг хэлбэр байхгүй юу? Санаа бодол үгээ. Тэрийгэ эдл. Тэгээд олон түм рүү хант хэл. Тэр буруу байгааг нь бол сайн ойлгуул тийм биз дээ, тийм ээ. Энэ бол бүрэн ирэх байгаа ш, ирэх чөлөөтэй. Яг өмнө хэлэхэд бол бидний 90 хонд ийм их зоригтнууд байгаа юм ш. Тийм ээ. Тэгээ би харин хэлье. Харин амгалан тайван байдал авдагдуулахыг бидний үр хүүхдийн минь аюулын эрсдэл рүү аваачихыг хэнт зөвшөөрөхгүй шүү. Ингийн бол хатуу тацлан зогсоо. Хүч хэрэгэлдэг штэ, тараачдаг штэ, танаар цагдаагаа аваачаад чагсаачдаг штэ гэж одоо нөгөө төгтөл яриад байгаа л да, чагсагчд маань яриад байгаа л да. Зүгээр ийм байдалд хүрэхгүйгээр одоо тэр их хурлын гишүүд нь мэн ухтын дараа нэг гүйж гарчээд нөхтэй юм биш ингийн хэлсэн. Би жишээ нь эрэг 7 өнөгт одоо тэр янз бүрийн хүчрхил рүү оролж байгаа тэр улсуудтай уулзсан. Аа за. Тэгээ хэлнэ. Гэхдээ та нар бол санаа бодлоо Чингисийн талбай та нарын энэ дэр. Та нар зүгээр асуудалгүй илэрхийл. Манай би түрүү хэллээ шүү дээ. Манай цагтаа бол тараадахаа больсон. Манай цагтаа арай л даарч ийн өсч ийн гэж үйлчлэлдэг болсон. Тэр нэг 8 одоо тэр одоо хууч хувьсгалын мөзийн нор талт тийм ээ одоо нөгөө нэг хэлмэлтэй хөшөөний хажууд босоо Монгол хөдөлгөөний аюул аврыг гэдэг. Тийм. Тэнд бол эмчийн шийдвэр гаргаад 8 хүнийг бол одоо аль бодын эмчилгээнд явуулсан чинь өөрөө цуглаан тарсан гинлээ манай цагдаагийнхан над тэгжилсэн. Бид нар ерөөсөө тараагүй. Би ягд бол цагдаа та хатуу өргөсөн баггүй. Та нар тэр хуулийн дагуу аль бодын эмчилгээнд явах хэвээр тэр эмнэлгийн шийдвэр гаргасан хүмүүсийг нь л би тэгээд өөрөөр герман явуудагдсан л да. А бусдын та нар бол тэр эрх хэрчлөөг эдлэн шүү. Санаа бодлоо илэрхийлэн шүү гэсэн нөгөө 8-ын цагдаа нөгөө аль бодын эмчилгээний шийдвэр гарсан чинь шийдвэрээ хэрэгжүүлэх гэж явсан чинь бусдын дараад буутсан юм байна л да. Гэж надад хэлээд байна. Одоо эрэг 7 хоног би удирдлагын зөвлөрөө яг энэ асуудлыг хэлцэх гэж байна. А тэгээд би бол бүгдд нь уриалж байгаа. Хэдүүлээ зүгээр л бидэнд хүн хүнд гондмоор одоо бухимдмаар зөндөл биш. Тэрнийхээ төлөө л одоо хүчрхэл үйлдэл төгөлдөд бид яаж амжирах юм? Би ч гэсэн зөв Монгол Улсын иргэний хувьд Улаанбаатар хотын иргэний хувьд гэж боддог юм. Алиа чагсаалт цуглаан болохоор яваг заавал чагсаалт цуглаан хийж явах хэрэгтэй. Гарч ирээд уулзаад ярилцаад ширээний ард суугаад ярилцаад ард түмэн тэндээс нь зүг бүргэж шүүш болдгоон болов гэж боддог. Тийм, ер нь бол чагсаалт цуглаан бол олон түмэнд санаа бодлоо илэрхийлэх их сайн хэлбэр шүү. Би өөрөө чагсаалт цуглаан хийж усан болохоор чагсагч ус учраас би сайн мэднэ. Тийм учраас өөртөөхөө зөв гэсэн бодсон үйл хэрэгэ тэрүүгээр илэрхийлэхэд бол бидэнд таамарт үйлчлэх үүрэгтэй. Ингээл ойлгочих. Гэхдээ за хүч хэрглэж болохгүй. За баярлаа. Эрх мэдүүлэгчдээ миний өнөөдрийн зочин нийслэлийн засаг дараа бүгд Улаанбаатар хотын захирагч Эрдэнэ Батуул байлаа. Цаг үеийн асуудлаар засаг даргын санаа болсон. Танд их баярлалаа. Баярлалаа. За анхаарч үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа.